Сайн байцгаана уу? За, ингээд алхаа явж гин. За, өөрийгөө товч танилцуулъя, Намаа Хутгаа гэдэг. Би Чех улсын Праг хотод 20 жил амьдарч байгаа жирийн монгол эмэгтэй байна. Би дөрвөн удаа нурууны хагалгаанд орсон. Хагалгаанд орох бүрдэл миний бол энэ тэнд ингээ хөлдөө мэдрэмж гарч ирсэн. Сүүлийн хагалгаанд бол маш хүнд орж хоёр өвдгөнөөс хойш хөлдөө мэдрэмжтэй, хоёр улмаанаас хөлдөө мэдрэмжтэй, маш хөдөлтөй, ер нь 22 оноос хойш маш их шаналсан. Шаналж байгаад одоо ингээд жилийн өмнөөс эхэлж алхаж эхэлсэн. Мөн хоолтондоо анхаарч, мөн дасгалыг сайн хийж ирснээрээ одоо би 80% энэ өвдлийнхээ өвчин намдаахын болон мэдрэлийн гаралтай хүнд эмнүүдээсээ бол уухайн больсон ийм эмэгтэй байна. Тэгээд өөрсдөө бас шаналж байгаа улсуудад урам зориг өгье. Өөрөө ч та бүхэндээ урам зориг авъя гэж бодож байгаа ийм эмэгтэй байна. Тэгээд та бүхэн маань алхаарай, алхаснаараа та бүхэн маань эрүүлждэг юм байна гэдгийг өөрийнхөө биеэр мэдэрч яваа эмэгтэй байна шүү. За, ингээд дараагийн бичлэг хүртэл баяртай. Баярлалаа.